Түрүүнд энэхүү систем нь албадан хэрэглэх боломжгүй. Хэрэглэгч дуртай цагтаа унтрааж асаах боломжтой. Мөн системдэр ямар нэгэн байршлын мэдээллийг хадгалдаггүй. Google, Apple компаниудтай хэрэглэгчийн хувийн ямар ч мэдээлэл хуваалцахгүй. Энэхүү технологи систем нь хэрэглэгчийн хувийн мэдээллийг дээд зэргээр хамгаалах байдлаар бүтээгдсэн гэж ойлгож болно. Одоогийн нөхцөлд халдвартай хүний дам хавтал болсноо мэдэхгүй байгаас үүдэж халдвар тарах өвчнөө хөндрүүлэх зэрэг асуудал үүсэж байгаа. Энэхүү аппликейшнийг ашигласнаар тухайн иргэн халдвар авсан болон дам хавтагч болсноо аппликейшнээр дамжуулан мэдэх, цаашлаад ойрын болон дам хавтлуудад сэрэмжлүүлэх мэдээллийг хүргэх юм. Энэ бол ерөөсөө энэ аппликейшн ер нь ямар ч төрлийн мэдээллийн систем аппликейшн хийсэн иргэн ашиглаж ижлийн одоо гол үр дүн нь гардаг байна. Тэгэхээр энийг бол бид нэр эрэг болсон иргэд маань нууц одоо код өгөн тэр кодыг оруулад өөрийгөө одоо эрэг болсныг утсан дээр өтгчүүлнэ. А ингэснээр одоо тэр хүнтэй 2 метрийн зай дотор сүүлийн 48 цагт 15 минутаас дээш байсан одоо ойролцоо байсан иргэд буюу олон улсын тодорхойлолтоор 1-р хавтал болсон иргэдэд нотификейшн очиж байгаа. Тэгээд нотификейшн аваад иргэд маань өөрийнхөө биеийг хянах те одоо шинж тэмдэг илэрж байна уугүй эсвэл одоо өөрийгөө тусгаарлах ч юм уу эсвэл шинжилгээ өгөх мэдчлэн энэ арга хэмжээг авч болно. Аппликейшнийг ашиглахын тулд иргэд зөвхөн блютуутэд асаасан байх шаардлагатай бөгөөд халдвартай иргэдийн хавтлуудад сэрэмжлүүлэх үүрэгээр туслах иж бүрэн систем гэдгийг онцоллоо.